Шастрийн дээд 9-р бүлэг. Ингээд бүх Израиль угийн бичигт оров. Үзэгтэн, тэд Израилийн хаадын номд тэмдэглэгдсэн бэлээ. Иуда өөрийн итгэлгүй байдлаасан болж Вавилон руу олзлогдсон явв. Өөрсдийн хотууд болон эзэмшил газартаа амьдрагддаг стийн төрүүчин, тахилч нар, левчүүд, дууны үйлчлэгчид болох израилчууд болоо. Иудагийн хөвгүүдийн, Биньяминий хөвгүүдийн, Ифраимийн хөвгүүдийн, Манассигийн хөвгүүдийн зарим нь Иерусалимд амьдарсан нь Иудагийн хүү Перезийн хөвгүүдээс Утай бөгөөд тэр Амихуудийн хүү Омрийн аж, Имрийн гуж, Баанийн дүч болоо. Шилончуудаас ууган хүү Асая болон түүний хөвгүүд тэнд амьдарчээ. Зерагийн хүүгүүдээс Июэл болон түүний төрөл садангийн 690 хүн амьдарсан аж вэ. Биньямин хүүгүүдээс Хасянуагийн гуч Ходавьягийн аж Мишулламийн хүү Саллу амьдарсан болоо. Мөн Ирьохамийн хүү болох Эбния, Микрийн аж Удзийн хүү Ела, Эбиниягийн гуч Ривэлийн аж Шефатьягийн хүү Мишуллам амьдарсан. Тэдний садан төрөл нь удмынхаа дагуу бөгөөд 956 хүн бөгөөд тэд бүгдээрээ тус тусын гэрийн захирагчид болоо. Тахилч нараас Эдия, Ехориб, Яхин, Азария нар амьдарсан бөгөөд Азария бол Хилкиагийн хүү, Мишулламин ач, Задокийн бүж, Мариотийн дүж, Бурхны сүмийн ахлах даамал Ахитубийн тач хүү болоо. Бас Адая байсан бөгөөд тэр бол Ерехомийн хүү, Пашурин ач, Малхагийн гуч. Мөн Масия байсан бөгөөд тэр бол Адиелийн хүү, Езрагийн ач, Мишулламийн гуч, Мишеллеметийн дүч, Эмерийн тач юм. Тэдний төрөл садан болох өрхүүдийн тэргүүлэгчд буюу Бурхны сүмийн үйлчлэлийн ажилд авьяаслаг 1760 хүн байв. Лев хүмүүсээс Мирарийн хүүгүүдийн нэг болох Шимая байсан бөгөөд тэр бол Хасшубийн хүү, Азрикамийн аж, Хашабьягийн гуч болоо. Бас Бакбаккар, Хиреш, Галал, Маттания нар байсан бөгөөд Маттания бол Мекагийн хүү, Зикрийн аж, Асафийн гуч болоо. Бас Обадия байсан бөгөөд тэр бол Шимаягийн хүү, Галалын аж, Идутуни гуч юм. Брекеч байсан бөгөөд тэр бол Асагийн хүү, Нетофот хүмүүсийн тосгонд амьдарч байсан Елканагийн аж болоо. Хаалгач нар нь Шаллум, Акуб, Талмон, Ахима нар болон тэдний төрөл садангууд болоо. Шаллум нь тэргүүн бөгөөд одоо хүртэл зүүн талдах хааны хаалганы дээр хаалгач байна. Эдгээр нь Левийн хүүгүүдийн хүрээний хаалгач нар байсан юм. Корогийн гуж, Ебиасафийн аж Корогийн хүү Шаллум болон түүний эцгийн гэр бүлийнхэн түүний төрөл садан Корочууд майхны үүдийг сахин үйлчлэлийн ажилд тавигджээ. Тэдний өвөгдөөдсч эзний хуарангийн үүд хаалгыг хамгаалдаг хүмүүс байв. Урд Елизарийн хүү Финехас нь тэдний удирдагч байсан бөгөөд эзэн түүнтэй хамт байв. Мишельямиагийн хүү Зихария хурлын майхны үүдний сахиул болов. Үүдний сахиулаар сонгогдсон хүмүүс нь бүгд 210 хоёулаа байсан бөгөөд тосгоноороо угийн бичигт тэмдэглэгджээ. Давид болон үзмэрч Самуэльч тэднийг итгэлийн ажилд томилв. Иймээс тэд болон тэдний хүүгүүд нь майхан гэр буюу эзний сүмийн хаалганы хамгаалалтыг даан авав. Сахиулууд зүүн, баруун, өмнө хойд дөрвөн зүгт байв. Тэдний тосгондох төрөл садангууд нь 7 хоног бүр ирж, ээлжээр тэдэнтэй хамт байдаг байв. Бурхны өргөний эрдэнсийн самба өрөөнүүдийг хариуцсан итгэлийн үйлчлэлд 4 ахлах сахиул байсан бөгөөд тэд лев хүмүүс байв. Харуул хамгаалалт ба өглөө бүр хаалгыг нэг үргийг даан авсан тул тэд Бурхны сүмийн эргэн тойронд шүнийг өнгөрөөдөг байв. Тэдний зарим нь үйлчлэлийн хэрэгслүүдийг даан авсан тул тэдгээрийг гаргаж оруулах бүрийдээ тоолдог байжээ. Тэдний зарим нь ариун газрын бүх хэрэгсэл, тавилгууд, сайн гурил, усан үзмийн дарс, тос гүгэл үнэртнийг хариуцаж байлаа. Тахилч нарын хүүгүүдийн зарим нь үнэртнүүдийг холон бэлтгэдэг байв. Левчүүдийн нэг Матитиан Коро хүн Шалумийн ууган хүү бөгөөд тэрээр саванд шарах зүйлсийг хариуцаж авчээ. Кохотчүүдийн хүүгүүдийн төрөл садангийн зарим нь амралтын өдөр бүр ил тавих талах хийхийг хариуцаж авсан байв. Дуучт нь левийн өрхүүдийн захирагчид бөгөөд сүмийн өргөнүүдэд амьдран өдөрч шүнж өөрсдийн ажлыг хийх тул өөр бусад үйлчлэлээс чөлөөлөгдөв.
Эдгээр нь угийн бичигт орсон левчүүдийн эцгийн удмын захирагчд болов. Тэд Ерүсэлимд амьдарчээ. Гибьоны эцэг Иел нь Гибьонд амьдарсан юм. Түүний эхнэрийн нэр нь Мака болов. Түүний ууган хүү нь Абдон, Удаахан Зур, Киш, Баал, Нер, Надаб, Гидёр, Ахио, Зихария, Миклот нар болов. Миклот нь Шимьямийн эцэг болов. Тэд мөн Ерүсэлимд өөрсдийн ахдүүсийн хамт бусад хамаатнуудынхаа зэрэгэлдээ амьдрав. Нэр нь Кишин эцэг болж, Киш нь Саулын эцэг болж, Саул нь Йонатан, Малхишуа, Абинадаб, Ишбаал нарын эцэг болов. Йонатны хүүн Мерибаал бөгөөд Мерибаал нь Мекагийн эцэг болов. Мекагийн хүүгүүд нь Питон, Милег, Тария, Ахаз нар болов. Ахаз нь Ярагийн эцэг болж, Яра нь Алемед, Азмавед, Зимри нарын эцэг болж, Зимри нь Мозагийн эцэг болов. Моза нь Бенаягийн эцэг болов. Бенаягийн хүү нь Рефая, түүний хүү нь Элиаса, түүний хүү нь Азел болов. Азел 6 хүүтэй байсан бөгөөд тэдний нэрс нь Азрикам, Бакеру, Ишмаил, Ширья, Абадья, Ханан болов. Эдгээр нь Азелгийн хүүгүүд болов.